Одоо энийг манай дүү идэж нэгээс 10-ын хооронд оноо өгцгөөн хамтдаа идцгээе. Энэ дармагод авдаг байна. За энэ бол манготой. Энэ бат Юу вэ? хараад тийта. Аа, new lemon. Энд peach тэй байна. Энд grape байна. За тэгэхээр эхнээс нь идээд оноо өгцгөөе. За чи хамгийн түрүүнд алийг идэх юм? За эхлээд grape-ээс нь эхэлцгээе. Хардаг байна. Би За одоо эхлээд за чи идээд үзчих. Ямар вэ? гай Юу амтагдчих вэ? Grape. Grape амтагдчих байна. Дотор нь юм байна. 10 хэдэн оноо хүү? 10-аас бүр 10 байна. За одоо би идээд оноо. Яг grape бол усан үзм бол амтлагч юм тий. Гэтэ нэг надад бол 10-аас 6. За одоо дараагийнхаа газар л. За одоо бид тэр mango гэдэг. Mango. Жон хайлчиж гэл. Араас хэд? Хоёр уу? Тийм муухай нь уу? Дөрөв оноо юм уу? Ам За одоо peach идцгээе. би би pink өнгөт дуртай. Тэгээ энэ дээд дуртай pink өнгө байна. Ч маань ингэж харагдчих байна. За манайд бол бутартлан лазлаа нэр за хэд 10-аас гоё н 10-аас 10 би би. Энэ гай Миний хувьд 10-аас 7 юм байна. Лимонтой ингэж харагдчих байна. За ямар байна? Араас 0 юм уу? За одоо би идэв. 10-аас 6 аймаа надад. Ана бүр хорон хаттай.